Болгон хангай болон хан хентийн нутгийн Эгэлжирийн малчин зооны хотноос үзэгч та бүхэн төрж байгаа туслах малчин нэвтрүүлэг үргэлжилж байна үзэгчтэй таалан болгоо нь. Өдөр өдрийн наран улам илчтэй хин ээж онд минь дорж жил бүр сайтай төлөсөн сүрэг нэлхногоо өнөрлөн божир божир билчиж хашир малчин хүний сэтгэлд уужирлын мишээл ийсэн өрийн хаврын нэгэн гайхалтай үйл байсвээ. Сайхан нар өсөн юм сайхан дутаах өдрөө наа. Тэгээ мачт маань одоо яг ард үндсэндээ бол ажилдаа орцгоцсон. Хонь мала хотоос нь гарах байдлаар ингээ өглөөний мачттай ажил бол ингээ эхэлж байна. Мал төлөж иших хураг гардан бойжуулахын зэрэгцээ ямаа самдах гэж нэг их том ажил хөдөө орнуудад бий. Сүүлийн жилүүдэд бэлчээрийн даац хомсдож, өв сургамлын тоод төрөл зүйл багасж байгаа нь байгаль цагуурын өөрчлөлт, цөлжилт болон ямаан сүргийн тоо толгоо ихссэнтэй холбоотой гэж зарим хүмүүс тайлбарлах болсон. Учир нь ямаа гэдэг өв сургамлын шимтэй шүүстэй үндэс болцоог нь хайж идэх болохоор л тэргэндээ. Энэ бүхнээс үүдэд ямаан сүргийн тоо толгойг цөөлөх шаардлагатай гэдэг чи малчтын хувьд хаврын тарчих цагт өстө ганц амь тариа залгуулдаг зүйл нь ямаа. Ер нь өөрийн хүч хөдөлмөрөөр зарцуулан байж усгиж үржүүлсэн юм хойно аль ч мал ялгаагүй буянтай л даа. Тэгээд ч буяны төрөөнд нэрж зудны хойно үлддэг мал ямаа. Нэвтрүүлгийн оролцогчд маань өнөөдөр ямаа самнаад тунж завгүйхэн шиг өдөр хоногуудыг өдөж байна. Их шиг инний жаргах уудын хайнаа. За туслах малчин төсөл нэвтрүүлгийн оролцогчд орч боломжч маань өнөөдөр одоо энэ аль улсад байгаа нийлээд ямаа самнаж байна. Өчрөхийн бол өнөөдөр 90 ямаагаа самнахаар ингээд бичээрэснээс аваад үлдсэн байж байгаа. За ямаа ноолор ер нь сайжгүй сайхан гарч байна. Оо ноолор сайн байна. Хөндөрцөн байна ямаа. Сайхан хөрч дээ тийм ээ. Тий, хөрцөн. Чиний ямаа самчаа сууж байна л одоо. За өглөөнөөс оош 3 дахь ямаа гал самж байна. Нэг галшрын улаа ямаа гэж одоо ноолурын чиглэлийн их сайхан чанартай ноолуртай ямаа гэж одоо нэлээ олон яригдсан. Тэгээд нэг ямаанаас одоо юм дундчаар 1 грамм ноолор гараад шүн багцаагаар. Багцаагаар нэг 7-800 грамм ноолор гарчих шиг. Эр ямаанаас. Тий, эр ямаанаас. Өдөр хичнээн ямаа авч үлдсэн таяа. 15-ыг л авчилсан. 15. Тий. Одоо ер нь дуусчихна. Дөхчихнө. Одоо ер нь дөхчихнө, дуусах гэж байна. Одоо нэг унга гал. Дахиад самнах ямаа байга уу? Самнах ямаа бие бие. Одоо ер ямаа гал эхэлчихлээ. Өдөр дээр ямаагаа самнаад. Одоо тэгээд өөрөө мал хотлоод ороод ирэхээр бас ажилдаа түр орхиод одоо бас нөө хатарооныхоо мал хугаа ашиг ажилдаа орох юм уу? Оо тий, мал ирэхээс өмнө л одоо ингээ ямаахан самнаад усах чинь. Сайхан дулаах юм байна шүү дээ. Тий, өнөөдөр ер нь тэнгэрэн гай ашиг бол сайхан дулаах юм байна. Нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Төрийн банк. Сайн уу, Марту? Та хоёр минь юу хийж байна да? Төрийн банкнд малчин дан санаэлж гэлээ. Оо зөв. Эрүүл мэнд нийгмийн дадлаа төлчлөө. Оо за за. Малынхаа туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Чиш тэгвэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр бол баггүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цөцгийн машиныг авчихлаа. Хой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Зүйтэй Эвомек худалдаанд гарлаа. Хүм малын биед хорууль чанаргүй олон улсын стандартад нийцсэн талхины бэлтгэл юм аа. Мал нэг бүрийг хайрлан хамгаалцгаая. Зүйтэй Эвомек. Зүйтэй Эвомек худалдаанд гарлаа. Би мал сүргээ эрүүлөхын тулд энгийн банкыг хэрэгжүүлдэг. Мал нэг бүрийг хайрлан хамгаалцгаая. Зүйтэй Эвомек.
Таануу Бархуу. Та хоёр минь юу хийж байна да? Төрийн банкнд малчин дан санайлчих лээ. Оо зөв. Эрүүл мэнд нийгмийн дадлаад өчлөө. Оо за за. Малынхаа туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Чиш тэгвэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр бол баггүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цөцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба, тогонсэй. Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Танаа одоо ямар нэгэн сонгоцоор нэг ямаанаас ноолоо сонгох. 400 грам л гарч байна. Ямаа ер нь манай ямаа их ноолоо одоо сүүлийн үед очоо хон муудаад байна. Тэрнээс өгн гайгүй ноолууртай. Байл. Нэг омгийн ч одоо Янзур одоо тэр юу л гайгүй эрчмийн хар гээд нэг ухаан автар тавьсан. Тэгээд нодлом тэг хөвсөлөөс дарааны ухаан автар тавиад тэг нодлынгийн зүйл яг энэжлийн борлонгуудад гайгүй сайн гарч байна. 400 гэр борлон 400 гарах бол одоо боломж ил. Одоо ер нь нэг энэ малчин залчинтайгаа ингээм хамжаад одоо нэг 3-4 хоногос ер нь ямаага самдуулсан гэж бодож байна. Урд нь сая нэг хоног хүн ав самнуулсан ганцаараа одоо самнж барахгүй. Тий. А манай энд ер нь ямаа 3000 гар самнж байна. Урд нь ноолуур жоох үнэтэй хахад 4000 мянга байсан. Энэжлээс ноолуур хямдраад ирэхээр бас хүний юу нарай хөрс нь хямдраад 3000 болоод л. Оо төв дураач тань энэ жил өрөөс өвс хэрэглэхгүй шуух ин сайхан жил болчоод байна. Тэрнээс төвд одоо байгаа тэгээ хий дэмий бүгдийг авцраад эргээгээд далтын хэрэгээ төвөөс авчрахгүй төв дугуур хураацсан. Манайх ч одоо 3-4 портер өвс хөдөлж авсан шүү дээ. Энэ жил чинь ногоо муу болохоор нэг ганцхан портер өвсөд хургын өвс хадаж авсан. Тэгээд бусдын нь болохоор дандаа юунаас авсан. Худалдаанаас авсан. Тэгээд дашин жилийн оруулал дашин жил ингээс баян нуураас авчихдээ. Энэ жил хэрэглээгүй. Хойтон жил одоо энийгээ сайхан норгохгүй дарж чадах юм бол хойтон жил бол нэг энэ юу асаа өвснөс чинь дотор тал нь ер нь цайрдгүй мэт. Ногоо нараа байждаг. Наа ялх төлөө энэ жил болохоор дулаан цаг болоод дагуулж гаргаад байх. Тэрнээс бол өвс боож өгч өвсөө тусланд боож маш тавьж өгдөг. Танаас ишгнүүдэд нэг тусна ялгаж авчихсан. Оо тий бэлтгэл тэгтэй нь явуулаад. Тий, дулаахан болохоор энэ жил ер нь жилб гайгүй болохоор ихийгээ дагаад яваа сургасан дээргээд энэ жилээс яг энэ тэрнээс урд жилүүдэд манах ишгэ бас авч үлдээд хашаанд нь өвс тэгэл өгдөг ус. Одоо тэгээд ер нь ингээд салхи малхтай дэвэл авч үлдэнэ. Салхинд айгүй хурд хэсэг чинь сенсор иддэг. Хинтээ аймгийн Галшир Сумбол аймагтаа төдийгүй улсдаан нарийн чанарын ноолуурын чиглэлийн Галшир омгийн Улаан Ямаагаараа гайхагдсан нутаг. Аймгийн сайн малчин Очирбатан Яман сүргээс судалгаа шинжилгээний ажилтнууд ноолуурын дээж авч шинжилж үзээд нарийн чанартай ноолууртай ямаа мөн эсхийн тогтоож тэмдэглэгээ хийсэн байна. Учир нь Галшир сум өөрийн нутгийн сайн үйлдвэрийн ямаагаан баталгаажуулах зорилт тавиад байгаа сум гэж Сумар нутгийн удирдлагууд бидэнд өмнө нь дуулгаж байсан билээ. Зам Галширын Улаан Ямаа гэж их сайхан буянтай мал байна. Ер нь зүүн аймагуудын ноолуурын гэж хэлгээсээ бараг Монголын ноолуурын хан шиг тогтоодог ийм одоо чанарлаг ноолуртой ийм ямаа байгаа байхгүй. Тэгээ энэ улаа ямаага бас Малайшгүй эрдэм шинжилгээний хүрээлэнтэд гэрээ байгуулад одоо энэ жилээс эхлээд өнгөрсөн намраас эхлээд бид нар ангилт хийгээд явж байгаа. Энэ үе үеийн олон Малайшгүй мэрэгчлэнүүд малчид энэ орон нутгийг удирж исэн одоо удирдлага дарга нарын одоо оюун ухаанаа чилээж авсан энэ одоо малыг ингэж шинжилх ухааны үндэслэгээр баталгаажуулж ингэж ганшрын ард түмний биш Монголын ард түмний өмч болох ёстой. Энэ тал дээр бол бид нар нэлээд ахицтай явж байгаа шүү. Бас бусад цомдын бодлого бол бас ганшрын малыг бол одоо ингэж одоо чанаржуулж ингэж л явах ажлыг бол хийж энэ. Малын үрдлийн юу нэг юм аа. Энэ юм аа.
Харин хишиг өндөр сум хангай бүсэд байдаг сэрүүн сэрхрийн уур амьсгалтай дагшин сайхан нутаг. Тиймээс Яманы ноолоор гүйцэд сайн хөөрөөгүй. Тэгээд ч мал төлөж дуусаагүй болохоор дээр Ямагаан самнахаар төдийлөн шамдаж эхлээгүй байна малчид. Харин үрээ дагаан сургаж номхоруулах адуу малаан дэллэх зэрэг ажлыг бол малчид маань аль хэдийн эхлүүлчихсэн сүнгэн үлж явна. Тогт хоёр өмнө нь морь сайхан уйж адуутаа ойр байсан болохоор адуу дэдлэх зэрэг ажилд огтхонч төөртөхгүй эвтэй зөөлхөн айдуу тогтуухан сайхан мал адуутаа харьцах юм аа гэж эзэн малчин олзуурхан гуй өгүүлж байна. Өнөөдөр одоо бас морьо дэдлж байгаа юм шиг адуугаа. Аа өнөөдөр бас энэ морьо дэллээ. Адуугаа ч гэсэн өглөө татчихсан. Аа өглөө татчихъя. Адуугаа хашчихнийг та одоо дэллэх гээл байж байна. Одоо ер нь угаасаа бүгдийг дэллэх юм байна тест. Аа дэллэн одоо тий. Одоо тэгээ бүгдийг дэллэн дээ. Тогтгоо бас дэллээд байж байгаа юм шиг. Аа өнөөдөр одоо дэллжээ. Одоо ингээл дэл хөврийн цаг болж байна шүү дээ. Тэгээ одоо эртхэн дэллэх бол тэгээ хачиг оволч хийгээд болом уус шүү дээ. Гүний ээлтэй гүний дэлэнд дэлэнд энэ айгүй хаад. Тэгвэл дэлчихгүй л бас. Айгүй байдгийг. Саяхан нэг дэллээд. Тэгээ нэг яваа мэг тарьчихвал бас арай. Саяхан одоо яваа мэг хөтлөв. Яваа мэг тарьчихдээ. Ер нь л одоо тэгтийм үү? Яваа мэг хийтий. Яваа мэг хийтий. Яваа мэг чинь нэг гадна татна. Барьзайт юг устдаг ажиг хоол устдаг ёстой хэлж хэлдэг гэж. Яваа мэг тарьсан дотор тарьчихдээ. Нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Төрийн банк. Ано марту та хоёр минь юу хийж энэ да? Төрийн банкнд малчин дансаа нээлчихлээ. Оо зүг. Эрүүл мэнд нийгмийн дадлаа төлчихлөө. Оо за за. Малынхаан туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Чи зүгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр бол аагүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Зүйтэй Эвомек худалдаанд гарлаа. Малын бүх төрлийн паразитын эсрэг өндөр үйлчлэгээтэй тарилгын бэлтгэл. Мал нэг бүрийг хайрлан хамгаалцгаая. Зүйтэй Эвомек. Ано марту. Та хоёр минь юу хийж энэ да? Төрийн банкнд малчин дансаа нээлчихлээ. Оо зүг. Эрүүл мэнд нийгмийн дадлаа төлчихлөө. Оо за за. Малынхаан туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Чи зүгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр бол аагүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Тэгэхээр энэ бүр одоо хачиг их байна уу? Энэ жил харин энэ жил энэ гайгүй л байна. Гайгүй байна. Тэ? Хөтлөөг байна. Энэ жил хачиг ч одоо зүгээр л ямаа маамаа самнахт зүгээр л гарч идэх энэ жил энэ гайгүй л байна. Тэгэхээр одоо бас Улаанбаатарт нэг хэсэг суурин газар нэлээд одцсон. Адуу малтай гэж тоцолдог бас удаж байна. Аа. Одоо гарчлаа. Оо гарцсан. Ер нь жоохон төсөөрцөө байх шүү. Ер нь жоохон адуунаас айх гээд байх шүү. Ер нь одоо тэгээд адуунаас айх. Араас алууч учраа. Баяраал одоо байна даа тийм ээ. Тийм баяраал байна. Баяр одоо нэг унахгаад энэ тэр барьж ятсан тэр байж л энэ. Та одоо өмнөг өрөө мөрөөгээ сургасан юм аа? Өмнөг өрөө сургаагүй. Өмнөгээр ашхав. Аа, өмнөгээр ээл.
зунд нь унаханд нь барьж байгаа юм бас хажуу дэрэгдээ болгоо юм. Тийм, дэрэгдээ ингээд энэ шиг нэр номхон ингээд байж байна. Тэр нутгал одоо бүлэхэд бол олон байв. Аа, байлгүй байх уу, байх. Тийм. Яа, одоо тэгээ манай баяраа нэг унж өлгөх юм байгаач. Тийм. Өсөж дөгдөдөн сэрсэн Намын бүйян асж дэдгээр Эрдэнэ матыг хүн бүл цөөтэй болохоор өмнө нь Ямаасам хадуу зэрлэг ажиллаан хүн цалинжуулж хийлэгдэг байсан юм байна. Харин одоо хүн хүч нэмэгдэж тусдах малчин ирсэн болохоор энэ хоо идэхээр өөрийн нохой идэх гэхээр малчиндаа хөлсийг бодож өгөөд Ямаасам хойноослох адуу дэллэх зэрэг ажиллаан амжиулаад байдаг хэрэгэ гэж ганц юм сэтгэл дүүрэн өгүүлж байна. Хөлсөд хийлэгдэг юм өгөө одоо бидээ адуугаас гэсэн дэрэлж мэлэхэд одоо энэ хүн амжилтаа дэлдээд өгөөд бас бид нар өөрснөө бас хөтөрөхгүй. Батаанд явчаад яхаар чи бит хоёр хоёрлоо ямар ганц байх вэ яахгүй. Тэгэл хүнээр нэг чинь 10 20 мянган төгрөг бас дэлгүүлгий. Одоо тэгээ энэ хүн өөрөө дэллээд яавал бид нар бас өөрсөнд нь хэрэгтэй. Бид нар ч гэсэн одоо гөх ястай маа өгөхгүй яахгүй тэгэл хүнд өгдөг. Дэлээд ушаадаг уурны нэг хаяа нэг олон жирэмний юм томдөг байсан. Одоо цөлөө үрчих самнаггүй. Тий тэгээд дэлээд ушаана самн төв дээр нь дэл цөлгээд авна шин. Аргуулын утанд хонин сүрэми алсагдан хамсуудран хаосч бай. Ахмадын сургаал алт гэж сайхан үгүй. Нэвтрүүлгийн оролцогч сугардоржийн аав сумор нутагтаа хүндлэгдсэн сайн малчин байсан гэж өмнөх дугаарыг нэвтрүүлгээрийн үзэгч тав хүндээ бид дуулгаж байсан да. Олон жил төв суурин газар ажиллаж амьдэрсэн болохоор хоньны бэлчээр цуух зуураан Аавынхан хэл зургадаг байсан мал малгааны арга ухааныг бодож тунгаалсан даа гэж сугардорж бидэнд хэллээ. Тэнгэр тогт уухан, хонь сайхан тогтноод ёстой нэг талсарын хэлбэртэй дэшилж байхад хоньчин хүн аливаа зүйлийг тэг тусман ертөнц дахныг бөмбөрүүлэн бодож байдаг юм би. Бас газраар ноон шинжиж хүн зан амьдрал ахыг ерөнхийдэн алган дээрээ харсан мэт бодож банжид суу. Тийм ээ. Захан харагдахгүй мянган сүргийн дэргэд суугаа малчин хүн ертөнц дахныг бөмбөрүүлэн бодож ээ суудаг бол өчүүхэн тарайны газар таа мөлхөн өдрө өдрийнхөө амжиргааг залгуулж байдаг суурин газрын тарайчин хүн өнөөдөр би яавал өлсөхгүй байх вэ гэдэг ганцхан зүйлийг бодож байдаг даа гэж нэг хэрэгдэмт мэрэгэн хүн бичсэн буюу хэлсэн нь өдгөө санаанд орж байна. Монгол малчны тэнгэрлэг, монгол малчны гайхамшиг, монгол малч ажилч хүний эрх чөлөө гэдэг бүгтаан энэ. Магадгүй төм төжигнөж, гом бүжгэлсэн орон хотын дунд эгэл хүн энэ ертөнцийн аж амьдралын тухайд тэрийн болгон бомбруулан бодож амжиддаг гэж үү? Нэвтрүүлгийг хамтран зохион байгуулагч Төрийн банк. Ано марту та хоёр минь юу хийж энэ төрийн банкнд малчин дансаа нээлгэж гэлээ. Оо зөв. Эрүүл минь нийгмийн дадлаа төлчлөө. Оо за. Малынхаа туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Шинжтгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр болоогүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Зүйтэй Эвомек худалдаанд гарлаа. Мал сүргээ эрүүл байдгахад чанартай эм бэлтгэл хэрэглэхийг зөвлөж байна. Мал нэг бүрийг хайрлан хамгаалцгаая. Зүйтэй Эвомек. Ано марту. Та хоёр минь юу хийж энэ? Төрийн банкнд малчин дансаа нээлгэж гэлээ. Оо зөв. Эрүүл минь нийгмийн дадлаа төлчлөө. Оо за. Малынхаа туулга тарилганд нь хамруулчихлаа. Оо болж болж. Шинжтгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр болоогүй. Төрийн банкнаас
малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчлаа. Ой! Тоглосын ба, тоглосын. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй саймэлчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Аа, тэгэл өөрийнх нь таваар нь тэгэл заахан гүйлгчлүү шиг өмнө нь ордогтоо тэгээд тоглох гэж байгаа, явах гэж байгаа юм юу байна? Өөрөд яг оруулах гэж байгаа, хойно эхлэх гэж байгаа юм аах юм бол энэ дээр нь сайхан тогтоогоо эргүүлээд байхгүй бол тэр малчин өрөөгөө хөвтөж усч эшгэлж ургалдаг болохоор чинь тэн дээр нь тогтоож эргүүл тойролж байхгүй бол малынхаа араас сөрхий мал нь яваад байх юм бол малынхаа араас сөрхий явсаар байгаа. Тэгээд бас тийм хээл мэл нь жоохон гарахтаа жоохон темир хүндрэлтэй гэж байна. Жоохон төлөхийн харсхийг айл жоохон тогтоогоол тэгэл эчтээд аа. Тэрээр дүлчүүд бол таасан. Оо, хонь олвол нэг тийм асуудна гагүй. Хэрээ төллөө тэгэл нэг дээр нь бөөг нь үлээл. Орой. Ер нь л дэргүүлэл яг өглөөнийхөө ирсэн югаар л ер нь хоноо буцаагаал. Ер нь яг тэрүүгээрээ л буцаагаал тэр нь эргүүлэл. Тэгэл гэрлөөгөө төхөлдгийн да. Ахаа төл хинээр төлснөөдийн өглөөнийхөө төлөлдсөн дээр үлдээх байдаг юм уу? Тиймэрхүү маягаар л энэ буцаагаал гэрлөөгөө тэр чи өглөөнийхөө бичээсээ югаараа л буцаагаал ер нь хавар цаг бол ер нь тэгжил ариул гэж л манаа. Эй чирэн захдаг байсан да. Намар тийм сайхан мал идэ төллөөгүй тийм үед бол яах вэ? Малч одоо тэгээд ер нь энэ 6 5 сар 6 сар гээл тийм үед чинь өөдөх мал идэ төлөхгүй болчихно шүү дээ. Тийм үед бол яах вэ? Мэлчээчэл баруун тишээ өлтсөн ч гэсэн тойроод аль зүгээсээ ч ирж болно шүү дээ мал идэ хариулж явж байгаа. Ийм хавар цагт бол заашгүй тэр юугаараа л буцаж арай их ягаад гэвэл өглөөний нөгөө төлөссөн малнууд маань юу болсон байна вэ? Хургашгүй хөхүүлж юу барьж юу? Тэр талныг нэр нь үзэж харах. Тиймэрхүү маяга тэгжил хариулт гэж тэр нь захидаг байсан да. Одоо энэ манай очиж зогч юм л ер нь заа өглөөний хоёо юуг хараараа бусд малаасаас нь харж байгаараа аль юм ал дэтэй нийлэх мэлэх асуудал гарах юм бол тэр мэрлүүн бас сонныхоо зогсож үлээ хараад яваад эргүүл тойруулаарай эцэг шинийл байдгийн да. Одоо ингээд ногоо гараад зэрх дээр ингээд арлууга зусдаг гэсэн. Тэгээ н арлууга зусланд боон да. Зусдал. Одоо энэ дүү гайгуу дээ. Нэг 7-8 км газар л нүүх баг. Саатална. Тэгээ тэнцэн аваад жаа, тэгээ наачлаад намаржаан давууга, тэгээ өвлжэн доорно да. Одоо бол хаваржаан дээр байна. Малла төлөөлөөсаа тэгээ энэчэнэ жоохон цагаан өвсөнд нь саатгаж жагаад, хургнуудаа жоохон боож үлж жагаад, тэгээ энэ хойш ногоо сайн гараад ирэхдээ зуслан да боон да. Нөө хонь дагаал байж гин. Тэгээ ганц нэг юм ургалж ишиглээл байж гин дөө. Аа. Хойно ялгцсан байгаа, сувайлцсан байгаа. Их өр баг хор үгөө зөв ялгцсан байгаа. Энэ одоо их өрийн хоргонууд байна. Одоо энэ дээр ингэж байж байгаа бас нөгөө хонь руу нааш таш уух хийж байна. Оо, явна. Одоо энэ доор сувай хонь байна. Тэгээ сувай ингээ харж байгаа, дунд нь харж байгаа. Тэгээд ишгэлсэн, хургалсан юмнууд энэ аваач гэрлөө гавь тавьчаад. А хуурахч гайгүй. Зүгээр ишгэл яавал жоо энэ хавсарган жоохон бэлтчих гээд байгаа. Тэгээ ишгэл зөөнөөхөө сургуул зөөхгүй зөөхгүй. Хурга ихтэй нэгэж байлгаж байгаа тэгээд орой хотлуулчих. Тэгээ маргааш нь ялгаад авчих. Тэгээ энэ шиг арай өндөр зүүн гараад ихээр салхи өөр илүү болно гэж хэлээ. Тий. Энд дээшлэгтээ ирээ бас салхи нь бас яг ихтэйш нэг мацаага яах уу гэж бодоод яг намаар нь хариулж энэ. Одоо энэ жалган болгонд бас хонь хурга ороод ингээд гурван өдөр унтаад үлдчих тий өргөө таа байх уу? Оо байлгүй яах уу? Одоо их хавсрагдах юм бол муусан хургнууд ядарна шүү дээ. Тэгээд энэ тэнд очоод хадны нөмөр юм уу, дэрс мэрсний нөмөрт хөвтчих, дүлдчих тал вэ шүү.
Тэр бүрий бас сайн анзаарч байхгүй болдгүй. Туслах малчин зорилттой нэвтрүүлгийн нэгэн дугаар ийхэн өндөрлөж байна үзвчтэй. Ирэх 7 хоногийн даваа гарагт нэвтрүүлгээрэн эргэн уулзацгаая. Туслах малчтын манай ажил амьдрал агсаар, дэгжсээр, дээшилсээр, дэвжсээр л байх шүүд. Бас бэрхшээл саад тотгор учрахыг үгүй гэхийн газаргүй. Даваад гарахын ухаан байхын цагт 70 мянган голос цаана нь тоссоор л байх нь. Төрийн банкнд малчин дансаа нээлгэж эхлэв. Оо зүг. Эрүүл мэнд нийгмийн дадлаа төлчлөө. Оо за за. Малынхаа туулга барилгынд нь хамруулчихлаа. Оо болж болж. Шинжтгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр болоогүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк. Зүйтэй Эвомек худалдаанд гарлаа. Мал сүргээ эрүүл байдахад чанартай эм бэлтгэл хэрэглэхийг зөвлөж байна. Мал нэг бүрийг хайрлан хамгаалцгаая. Зүйтэй Эвомек. Тань уу марту. Та хоёр минь юу хийж байна? Төрийн банкнд малчин дансаа нээлгэж эхлэв. Оо зүг. Эрүүл мэнд нийгмийн дадлаа төлчлөө. Оо за за. Малынхаа туулга барилгынд нь хамруулчихлаа. Оо болж болж. Шинжтгэл мундаг малчин болж байгаа юм шүү аа. Тэр болоогүй. Төрийн банкнаас малчны 10% зээл аваад энэ цэцгийн машиныг авчихлаа. Ой! Тогонсэй ба. Тогонсэй. Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлж буй сайн малчин хөтөлбөрийн хүрээнд малчны зээлийн жилийнхүү 10% болж буурлаа. Төрийн банк.